ажиллаж байгаа хүмүүсийн цалин орлогын төвшин болоод ажлын нөхцөл байдал ямар гоё тодруулсан байна. Эмч нарын зүгээс одоо байгаа цалин амьдралд нь хүрэлцэхгүй байгаа нөхцөлд цалин дахин бууруулна гэдэг байж болзошгүй асуулаа гэдгийг онцлохын зэрэгцээ засгийн газар 90 тэрбум төгрөгөнд багтаан цалин нэмэгдүүлэх асуудлаа хурдан шийдвэрлэх ёстой гэдэг байр суурийг илэрхийлж байгаа юм. Төрийн үйлчлэгээний алба дотроо эрүүл мэндийн байгууллагад ажиллагсад болцооны хэмжээний цалин авдаг гэсэн яриа бий. За гэхдээ бодит байдал дээр эмчнэрийн цалин төрийн албаны цалингийн шатлалын дагуу дунджаар 500-аас 600 мянган төгрөгийн хооронд хэлбэлзэж байна. Харин үүнээс нийгмийн даатгал болоод хүн амын орлогын албан татварыг нь хасаад үзвэл сард өртөө 400 гаруй мянган төгрөгийн цалин авах нөхцөл харагдаж байгаа юм. За үүнтэй адил боловсрол, соёл урлаг гэд төрийн үйлчлэгээний бүхэл байгууллагууд адил цалингийн системтэй явж ирсэн. За нийслэлийн 1-р амарч газрын эмчнэрийн хувьд мөн л энэ хэмжээний үндсэн цалинтай, за энэ хэмжээний цалин гар сарын хэрэглээгээ хангана гэдэг хэцүү. За гэхдээ илүү цагийн нэмэгдэл зэргийг оруулад үзвэл тодорхой хэмжээгээр ахиу бодогдож 7 хоногт 2-оос доошгүй өдрийн ээлжинд хонон үнжин ажиллаж байж тодорхой хэмжээний нэмэгдэл цалин авч байгаа юм аа. Тодорхой хэмжээ жижүүр хийж үнсэн авч байгаа гар дээр авч байгаа цалин маань мөнгө маань нэмэгдэж байгаа байхгүй. Тэгэхээр тэргээр нөгөө нийгмийн даатгалын төлөлтөөр цалингийн дундарч төвшин гаргацдаг. Үнтэй холбоотой бид нэр цалин өндөр юм шиг харагдаад байдаг. Тэгээ яг одоо жишээ нь байрны зээлэнд орлоо гэхэд бид нэр цалин мөнгө хүрэхгүй байх жишээтэй. Яг нэмэлт яг хэрэгцээг хангах ямар ч боломжгүй энэ мөнгөөр. Тэгээ жижиг тоонохгүй гэхээр яхан үнэн цалин баг жижиг санаад байхээр эрүүл мэндийн хохирц иймэрхүү байдалтай л ярьж байгаа юм да. Илүү цаг хэр чи гэрте хонохгүй гэсэн үг шүү дээ. Одоо сарда нэг 5-аас 8, 9, 10 удаа гэрте хонохгүйгээр ажиллаад нэг цалин 1 сая авцаа авдаг ч юм уу те. Тэгэхээр нэг хүмүүс аяг өндөр цалин аваад байгаа юм шиг харагдаж байна. Яг үндэ тэгээ гэрте хонохгүйгээр янах юм бол бор тэрнээсэл бараг тал малын л авах шүү дээ. Тэгээ ерөнхийдөө нэг 3 жил нэг ажиллаа гэх чинь бараг жил нь бараг жил жилээс илүү нь бараг эмнэлэг дээрээ байсан байгаа юм шиг. За октоо бол энэ онд төрийн албан хаагчдын цалин шатлалтайгаар нэмэгдүүлгээр болж өөнд 90 тэрбум төгрөгөнд багтаахаар хөдөлмөр нийгмийн зөвшөлтийн 3 талт хэлцээр батлсан байдаг. Тэгэхдээ энэ хэлцээрийн хэрэгжилт хангалтгүй байсан хэвээр байна. За 14 хоногийн өмнө үйлдвэрчний эвлэлийн байгууллагаас хамтын маргаан үүсгэхээр болсноо аль биесээр мэдгдсэн ч засгийн газар тодорхой тайлбарыг өгөөгүй байгаа юм аа. Ямар нэгэн одоо нааштай үйлдэлийг энэ улсын төсвийн тодглоор бол бий болгож чадсангүй. Тэгэхээр Монголын үйлдвэрчний эвлэлийн албаа одоо зуучлагчийг одоо урьж энэ хөдөлмөрийн амтын маргааныг одоо зохицуулах энэ хүсэлтийг одоо тухайн нутаг дэвсгэрийн засаг дарга буюу Сүхбаатар дүүргийн засаг даргад бид хандж тавьсан. Харамсалтай нь одоо өнөөдөр энэ Сүхбаатар дүүргийн засаг дарга одоо Бадарсангаас энэ зуучлагчийг одоо томилохоос түтгэлцсэн ийм хариу ирүүлсэн байна. Ямар ч өнөөдөр хөдөлмөрийн яаман дээр үндэсний хороо хурдхаар болсныг үйлчлэгний эвлэн байгууллаас нь өгч байгаа юм аа. За хэрвээ засгийн газар болоод дүүргийн удирдлагуудын зүгээс хамтын маргааныг шийдвэрлэх чиглэл тодорхой ахиц гаргахгүй бол хуулийн дагуу хамтын маргаан арбитр руу шилжих, цаашлаад аль биесний ажил хаялт руу орох эрхцүүлэн зөвшөлттэй юм аа. Иймээс ч засгийн газар төрийн албан хаагчийн цалин нэмэгдүүлэх чиглэлд хилцээгээр хүлээсэн үүрэгтэй хариуцлагатай хандах шаардлага байгааг үйлчлэгний эвлэн байгууллагууд болоод төрийн албан хаагчид хүсэж байна аа.